За, Дундгой аймгийн Хулцмын төгс 100 жилийн зориулсан хурдан хязаалангийн уралдаан гарааныхаа төхөөрөмжөн дээр ирж байна. Өнөөдрийн уралдаанд 32 хурдан хөлөг тооцоо хөргөхөөр өрөлдсөн ирсэн байна. Зүрх их насны мөрдийн уралдаанд Монгол улсын тод манлай ояач Баяр сайхны лаг учрын дайчаа алзан мөрөн дөрөв төр хөрөн мөр намын үзүүдэд Эрдэнэ очрын дэмжиг нэмийн хамарцгааны гомор 3 турдалсан. Нэргэн бачиргалын шинэ хонгор 4 турдалж. Айргийн тавд Эрдэнэгийн улаан хөөгийн уйсан Төв аймгийн бүрэн сумын уяач аймгийн алдарт Дашнамын Инкүнди хурдан мормор хурдалсан. За, Монгол улсын алдарт жаргал сайхны Эрдэнэ дэгсийн хурдан зэрдмөр 6 хурдалсан. Алдар цот Доржинзангийн Батгийн дөлгөө хөрөмөр нь 7-олж байна. Соёо олондоо энэ даван дээр их олдруулж байсан. Тэгээд 15 настай амир 7 дурдлаа. За, 8 Монгол улсын алдарт байж Монгол улсын тодмондоо аж лаг учрын зээрдмөр орсон. За, 9-оор Авир мэдэн Ганбаатарын хурдан зээрдмөр 10-т Жамбал төрчийн Агваны улмөр тусас урдалсан. За, өнөөдрийн 2 дахь уралдаа Холцомын төгс 100 жилийн баяр наадмын хязаалангийн уралдаа гарааныхаа төхөөрөмжөн дээр ирсэн. Төхөөрөмжнийгөө загвар сайхан хэгэн ч гэсэн зогсож байна. За, сайхан жигдрүүлж байгаа дэр нь их сайхан зэгстэй уралдаан зохион байгуулж байгаа да. Дундгой аймгийн онцгой байдлынхан бас энэ хөө уралдаанд бас хүчин чармаал гаргаж зохион байгуулалтыг тун сайтай хийж байгаа. За, Монгол улсын тод манлай ойж Баяр сайхны лаг өчр 6 зэрд 2 хээр 8 үр амардуулсан байсан өнөөдрийн уралдаанд. Бас л үзүүр авч уралдах. За, 20 жилөө. За, энэ наагур гарч ирж байгаа хайлуурай Дундгой аймгийн Хулцмын алдарт байж Лэгшид цоодлын очир үрийн урдаа хайлуурай байна. За, хээр алаг үрээ 20 гантуугийн алтуугийн намхтай урдаа хээр алаг үрээ Жамбал төрчийн пүрүү төрчийн уяаны үрээд. За, Гамболтын инхтрийн хурдан алаг үрээ Хулцмын байж. За, Дундгой аймгийн Хулцмын залуу байж Гамболтын инхтрийн хурдан морроо гараад ирсэн. Аймгийн Дундгой аймгийн баяр наадамд зээр дүргээ харагдуулж байсан. Ам ууз дээр Дундгой аймгийн Хулцмын сумын алдарт байж Лэгшид цоодлын очир үрийн урдаа хайлуурай. За, Монгол улсын тодмонлоо байж Баяр сайхны лаг учрын уян дээрээс мордож ирсэн хүр аалзуураа Өмнө аймгийн зогсцсон сумын аймгийн алдарт байж Батмөнхийн тогтхын хурдан зээр талзуураа 3 дараа гарч ирсэн байна. 6 дараа гарч ирсэн хулуураа Эрдэнэгийн улаан уугийн уйсан сумын төвшингийн хурдан хулуураа өнгөрсөн жилийн даван дээр түрүүлсэн байгаа. Өнөө жилийн Эрдэнэ далайн сумын төгс 100 жилийн баяр наадамд айраг турдалсан Монгол улсын соёлын говь сэтгүүлтэн Нямбогийн баян мөнхийн унгаа адуудаа. За, Дорондын бүтэн болцаахны унахтай тамхтай бор үрээ гараад ирсэн. Номергүй бор үрээ гарч байна. За, үзүүр дээрэн зээр дүрээ гарч ирсэн. 98 номер Монгол улсын тодмонлоо баяр сайхны лаг учрын номер байх ёстой доо. За, Хэнтэй аймгийн дадал сумын уяач Төмөрбаатарын Бачиргалын урд өсгөөс ган зээр дүрээ байна. 2017 оны Хулцмонд болсон баруун бүсийн хурдан мордын уралдаан Төмөрбаатарын Бачиргалын соёолын өрөөнд дөрүүлж ирсэн. Хэнтэй аймгийн Мари спорт өөштэй холбооны нарийн бичиг болов Төмөрбаатарын Бачиргалын хурдан зээр дүрээ. За, ам узун дээр нь номергүй бор Доронд аймгийн цагаан уус сумын уяач Бүтийн бат сайхны унгаа адуу байна. 3 дээр яваад байгаа хайлуураа Дундгой аймгийн Хулцмын алдарт байж Лэгшид цоотлын очир хүрийн урдаа хайлуураа. За, 4 дээр нь Дундгой аймгийн Өмнө аймгийн зогцсон сумын байж Батмөнхийн тогтхын эвэртэй дөрвөлжин тамхтай хурдан хүрээ халзуураа гарч ирсэн байна. 5 дээр Монгол улсын соёлын говь сэтгүүлтэн Нямбогийн баян мөнхийн унгаа адуу Сумьягийн инх төвшингийн хурдан хуулуураа. За, энэ хуулуурын эцэг нь бол ноён хул гэж урд азарх үед эх нь бол сайхан саарлгүй байдаг. Дээшээ бол Монгол улсын тод манлай байж бэлэгдэнбэрлийн адуу орноо. За, энэ зээр дүрээ мөн тод манлай байж баяр сайхны лаг учир уян дээрс мордсон зээр дүрээний нэг нь байна. 90 номертой мордсон Гансхийн инкултийн хурдан зээр дүрээ байна. Улсын баяр наадамд төр өрмөрөө онж төрүүлж ирсэн Гансхийн инкултийн хурдан зээр дүрээ байна. За, ард дээр нь гарч ирсэн алгуурай Дундгой аймгийн Хулцсан аймгийн алдарт Жамбал төрчийн бүрүү төрчийн өсөн Өмнө аймгийн Баян уус сумын байж Баяр сайхны хурдан хээр алгуурай байна. Дундгой аймгийн Эрдэнэ далайн сумын нарны хөлөг мөрийн суурь талбайн тэргүүн Дантуугийн алтан уягийн унган дамхтай адуу байна. За, эхний 3 үрээ 7 үрээ 8 дээр нь бор үрээ Дундгой аймгийн Хулцсан байж Гамболтын инх төрийн хурдан халиу үрээ байна. За, Монгол улсын манлай байж Баяр сайхны өөрийнх нь зээр дүрээ байхдаа 13 номертой зээр дүрээ. За, энэ Баяр сайхан манлай өөрийнх нь зээр дүрээ гарч ирсэн байна. 10-ын багцаа гарч ирсэн. За, өнгөрсөн жил Хулцмын баяр наадам чүдлээ харагдсан зээр дүрэнд бараг мөн бах та. Яг л манлай байж Баяр сайхны адууны хэв шинжээ зээр дүрэнд харагдаж байна да. Ард нь өсгөө цагаан зээр дүрээ 38 номертой гарч ирсэн. Тогтох Эрдэнэ Бат ишгийн байсан Дундгой аймгийн Хулцмын байж Цэцэгсэрэнгийн мөнхөрийн ордон зээр талзуур байна. Энэ 2020 оны Дундгой аймгийн баяр наадам даага харагдуулж ирсэн Цэцэгсэрэнгийн мөнхөрийн ордон халзуу үрээ байна. За, урд нь Монгол улсын манлай байж Бандагийн баяр сайхны зээр дүрээ. За, түүний өмнө бол Дундгой аймгийн Хулцмын алдарт байж Лэгшид цоотлын очир үрийн урдаа халиу үрээ. За, Жамбал төрчийн бүрүү төрчийн өрсөн Өмнө аймгийн Баян уус сумын байж Баяр сайхны хээр алаг үрээ. За, 90 номертой хурдан зээр дүрээд. Абга манлай уяаны Гансгүй Инколтын урдан зээр түрээ. За цаагуурын Сумьягийн инх төвшингийн хулуураг Дундгой аймгийн Дууссамын аймгийн алдарт байж Эрдэнэгийн улаан уяа солгыг нь тааруулсан. Өнгөний 3 үрээ. За 98 номерт Дадлын Бачаглын хурдан зээр түрээ өнгөн дээр юм байна. Цаагуур нь Өмнөгөө аймгийн Цогцын сумын байж Батмөнхийн тогтхын хурдан хүрээ алзан үрээ. За Батцэргийн тамгатай хурдан борооны чинь номер байдгүй жаахан асуултаа юм байна да. Номергүй бодгоо. За жаахан суух уу. За төмөрс Бямбагийн төмөрсгийн хурдан бороо юм байна. Аймгийн алдарт байж Шинэхэн аймгийн алдарт байж. За Гансгүй Инколтын зээр түрээ ард дээр Сумьягийн төвшингийн хулуураа Монгол улсын манлай байж Баяр сайхны хурдан зээр түрээ цэцэг сөрөнгийн мөнхөрийн зээр талцсан үрээ Жамбал дөржин бүрүү дөржин байны хээр алаг үрээ лэгшин цоотлын очир үрийн алин үрээ гэсэн үрээнд за жаахан сууй. Ард Бадамгарын мөнхөтийн аймгийн алдарт байж Бадамгарын мөнхөтийн хурдан хулуураа гарч ирж байна. Хул сумын дүг 190 жилийн ойн баяр наадамдаа хонгор алзан бараан дөрүүл гэж байсан. За цаатлын ээр байж авир мэдийн гантамар ээр байна да. Дундгой аймгийн хул сумын хараад аймгийн алдарт байж Жамын ширээ авир мэдийн хүү гантамрын түр үрээ гарч ирсэн байна. Дахиад жаахан суучих. За өнгөний 3 6 9 10 11 12 13 дахь гантамрын үр үрээ гарч ирсэн. За 14 дээр байгаа хээрөөний номер 97 номертой юм байна. За хабар Шагагийн домогтой хурдан хээр Өмнөгөө аймгийн Төв аймгийн Харгалан сумын байж Зоригт Баатарын тэнгисийн хурдан хээр байна. Батмөнхийн Шагдаржвийн унган домогтой хадуу байна. За ард дээр нь Монгол улсын манлай байж Бандагийн баяр сайхны унган домогтой ухаа зээр дөрөө дахиад нэг жаахан сууч. Ер нь бол арын өрөөнд бол ойрхон байна. За 80 хэд бай. Баяр сайхан манлай оюуны за 89 номер Нямбугийн Баян мөнхийн зээр дөрөө гэдэг чинь энэ юм солонго сэтгэлтэн. За Ганбатын инхтрийн бор руу энэ явж байна. За Саарл өрөөний номер хэд 32. За өнгөн домогтой хул руу энэ голд яваад байна. Дөрөв хөлж хэрцгаан зээр өрөөнийг дунд нь яваад байгаа 32 номер. За улаан 32 номертой Өмнөгөө аймгийн Хаангар сумын байж Батчулууны саарл гэдэг үрээ байна. Ард нь Ганбатын инхтрийн ордон саарл руу 08 номертой хээр рүү гарч ирсэн. За 0 номер Дундгой аймгийн Хулд сумын байж олон баярын хээр рүүг аймгийн алдарт байж Буддарчин юмдлаг уяа солгыг нь тааруулсан. За хул өрөөний номер хэд бай? За 67 номертой бол азарга дэлтэй хул руу араас орж ирсэн байна. За дахиад нэг жаахан суух уу. За бор бол Ганбатын инхтрийн урдан бор руу байна. За хул өрөөний өнгөн номхтой хул өрөөний номер нэг харуул харах юм. За 10 номертой нь инх төмрийн Довчингийн хээр рүү байна. Монгол улсын алдарт байж Жаргал сайхны Эрдэнэдэг суяа солгыг нь тааруулсан байгаа. Өсгий цагаан хээр дээр цаана явж байна. Өөрийнх нь унган номхтой хадуу байна шүү. 47 номертой өсгий цагаан зээр дээр араас орж ирж байна. За 47 номер бол Дундгой аймгийн Хулд сумын байж Бүрүү сумын мөгчрөлийн зээр талцсан үрээ байна. Аймгийн алдарт байж Содон Бүрүү сумын хүү. За урд нь за одоо ингээ өргөжлчих уу. За юу үсгэн тамга юм бол юу үсгэн тамгатай дэлгүү хязгаарлан хээр бүр үрээ гарч ирсэн номергүй юм байна. За дэлтэй хээр ард яваад байгаа. За Дундгой аймгийн Хулд сумын байж Наранбаатарын халтар үрээ урд нь дэлтэй хээр байгаа. За цагал үрээ хоёр цагал өрөөн дээр нэг суугаа тэгээ өргөжлөө төхөө. За саран цэцгууртай 5-ын тоо тамгатай хээр авир мэдийн гантамрын хээр явах юм. За мөн байна. За загал үрээг нэг хараад хоёр загал өрөөн дээр нэг сууж. За нэг нь мөнгөчлөөний Бямтарчийн урдаан загал өрөө таарна. За 78 номертой загал өрөө. За арын загал өрөөний номер хэд вэ? За 78 номертой загал өрөө Дундгой аймгийн Хулд сумын байж мөнгөчлөөний Бямтарчийн загал өрөө өмнөх загал өрөө юм байна. За 59 номертой загал өрөө нь бол Дундгой Өмнөгөө аймгийн Хамбогт сумын байж Аз жаргалын урдан загал өрөө байна. За урагшлаа. За морь дэрэн зосын зүүн дээр гараад ирчихсэн ба одоо нэг 10 км үлдэж явах шиг байна. За 82 номертой Наранбаатарын халтар үрээ. За урд нь авир мэдийн ганц төмрийн урд ээр үрээ. За номергүй үр үрээ энэ дунд яваад байгаа. За 47 номертой өсгий цагаан зээр дээр гарч ирсэн ба 47 номер чи хэнийг гэж байлаа дөрөв. За 47 номер Дундгой аймгийн Хулд сумын Бүрүү сумын мөнх чиргалийн зээр талцсан үрээ юм байна. Аймгийн алдарт байж Бүрүү сумын мөнх чиргал энэ даван дээр хурдан онгормоор яг 10 жилийн өмнө харагдуулж ирсэн. За Дундгой аймгийн Хулд сумын байж инх төмрийн Довчингийн хурдан хээр үрээ байна. Хээр үрээтэй чацуу хурдан хар бас бид өнгөрсөн жил Төв аймгийн баяр наадам даагандаа дөрүүлсэн. Инх төмрийн Довчингийн за өөрийнх нь яг унган жандам тамгатай Жамин ширээ авирмдыг бол жандам тамгатай айлгаа. За Ганбатын инх төрийн загал үрээ энэ гараад ирсэн. Бор. За өнгөн тамгатай хул өрөөний номер нэг харагдаж ихгүй байгаа юм да. За 32 номертой саарл руу улаан 32 номер Өмнөгөө аймгийн Хаангар сумын байж Бачлууны саарл руу. За өргөжлөө да. За 08 номер руу 08 номертой хээр өмнө гарсан Дундгой аймгийн Хулд сумын байж олон баярын хурдтай хээр Буддарчин мэмлэгэр салгыг даргаж мартуулсан байна. Жандам тамгатай хээр Нэргүн Бачиргалын өөрийнх нь унган тамга байна да. За халиу үрээг татуулчлаа. Тэгшид цаатлын очир үрийн урдаа халиураа татуулчлаа. Өнгөрсөн жил Хулд сумынхаа баяр наадамд харагдчихсэн. 2 3 сумын баяр наадамд харагдсан. Өнөө жилийн шинэхэн сумын алдарт байж Тэгшид цаатлын очир үрийн халиураа. За өмнө үеийн баяр сайхны алаг үрээг Дундгой аймгийн Хулд сумын аймгийн алдарт байж Жамбал дөржин Бүрүү дөрж ойсолгыг тааруулсан энэ явж байна. За Дундгой аймгийн Хулд сумын аймгийн алдарт байж Бадмагарын мөнгөтэй хурдан хуулуураа 38 номертой морцсон энэ дунд явж байна. За өргөжлөө. За 49 номертой морцсон Дундгой аймгийн Хулд сумын аймгийн алдарт байж Авир мөдийн гандмарын хурдан өрөөрөө энэ явж байна. Номер талигдсан саран тасвартай хас тамхтай юм шиг Б өсгөн тамхтай юм байна өрөөрөө. За яг 10 жилийн өмнө энэ дундаар хонгор дагаа харагдуулжсэн да. За Нямбугийн баян мөнхийн ордон зэгээ энэ харагдаж байна. Монгол Улсын соёлын говь сэтгэл зүйн өчигдөр Хулд сумын төвхт 100 жилийн баяр наадмын соёлын насны мөртийн уралдаанд зээр талсан соёлонгон 3 туртлуулсан. За Зорилт Баатрын дэмжсэн хэррээ энэ явж байна. Батмөнхийн шагтарч унган тамхтай эхний 4 8 үрээ салаа явагдсан. 9 дээр баян мөнхийн зэгээ өрөө байна. За Төмөр сүхийн бороо харагдаж байна. Батмөнхийн шагтарч унгаад Зорилт Баатрын дэмжсэн хээр үрээ. За нөгөө олон зээр дөрөнд бүгд гараад ирсэн юм байна шүү дээ. Тодмонлоо байж баяр сайхны лаг учрын. За 38 номерт зээр дүрээ Тогтгор Эрдэнийн Батүшгийн өсөн цэцэг сөрөнгийн мөнхөйрийн зээр өсгөөс ган зээр дүрээ байна. За уртлынх нь Монгол Улсын манлай байж Бандагийн баяр сайхны өөрийнх нь унган тамхтай зээр дүрээ мундаг толгойтой атуу байна да. За эхний дөрвөн дээр очих уу? 5 дээр явж байгаа баяр сайхан манлай зээр дүрээ 6 дээр тэнгисийн хэррээ. За 7 дээр мөн эдний уяаны зээр дүрээ. За Эрдэнэгийн улаан хөвч өнөөдөр хулуураагаар хутгаж оруулах юм байна да. Түрүү их насны мөртийн уралдаанд Ордон бармаараа 5 дурдлуулсан. За өнгөн дээр 98 номертой Хинтээ аймгийн Дадал сумын байж Төмөр Баатрын Бочроглын урдан зээр дүрээг Монгол Улсын тодмонлоо байж баяр сайхны лаг учраа байсан өнгөн дээр гараад иржээ. Аман үзүүн дээр Өмнө аймгийн Цогцсон сумын байж Батмөнхийн тогтхын урдан зээр тал зүрээ байна. За 3 дээр зээр дүрээ чинь хэд номертой байлаа? За 4-ийн хуулраа бол Дундгой аймгийн Луус сумын аймгийн алдартай Эрдэнэгийн улаан өвгөн байсан Сумьягийн инх төвшингийн урдан хуулраа яваад байгаа. За 3-ын зээр дүрээний номерыг нэг харчээ. Жаахан сууж 3-ын зээр дүрээ. За өнгөний 2-ороо бол Монгол Улсын тодмонлооч баяр сайхны лаг учрын гал үеийн урд өвлгүүд байна. За 4 3 ч бас адилхан да 90 номертой зээрдэнэ. За энэ Дундгой аймгийн Хулд сумын залуу яаж ганц өхөн инкултийн урдан зээрдрээ байна. 3 дээр явж байна. За 4 дээр Эрдэнэгийн улаан өвгийн байсан Сумьягийн төвшингийн урд уулраа. За соёлын говь сэтгэлд Нямбугийн баян мөнхийн унган тамхтай юм урд уулаг байна. Өнгөрсөн жил Хулд сумын баяр наадамд төрүүлээ. Луус сумын баяр наадамд айрагдсан байх учиртай хэдхэн хоногийн өмнө Дундгой аймгийн Эрдэнэ далайн сумын төвх 100 жилийн баяр наадамд хязгаарлан насны мөрдийн уралдаанд айргийн 3 дурдсан. За лаг учир манлай уяаны 3 уулаг. За жаахан сууя. Эрдэнэгийн улаан өвгийн уяаны 1 үрээ ингээд 4 үрээ хосолоо явчлаа. За ингээд тод манлай уяа чимэр дэр эхний 3-4-өөр 2-оор антисолж явчихад харагдаад байсан да. За ард нь дахиад тодмонлоо байж баяр сайхны лаг учир уяаны манлаа байж баяр сайхны урдан зээр дүрээ Зоригт Баатрын тэнгисийн урдаа хэррээ хоёр орж иж байна. За тэнгис бол сонгуул дээд насны мөрдийн уралдаанд зээр талцсан үрээг өндрүүлгээд за өчигдөр Бөөрөнхий гэдэг галзуу азарганаас өнгөний азарнуудад явж байгаад үлдчих шиг болсон. За Монгол Улсын манлаа байж Бандагийн баяр сайхны өөрийнх нь унган тамхтай урдан зээр дүрээ цаатлын 2-ороо бол Төв аймгийн Алтан булаг сумын аймгийн алдарт байж Батмөнхийн шагтарч унгаад байна. За жаахан сууя. Шагтарж хэррээ 6 дээр манлай байж баяр сайхны зээр дүрээ 5 дээр явж байгаа. За баяр сайхны лаг учир манлай хязгаарлангийн уралдаанд ч ер нь лавхан наадхан тодорхой болчлоо доо. За Тогтох Эрдэнийн Батүшгийн байсан цэцэг сөрөнгийн мөнгө хоёрын зээр тал зүрээ энэ явж байна. За араас нь Дундгой аймгийн Хулд сумын аймгийн алдарт байж Авир мөдийн гандмөрийн хүрэн үрээ гарсан цаатлаар нь соёлын говь сэтгэлд Нямбугийн баян мөнхийн зээр дүрээ. За нагацын 2-2 хурдан үрээнд холбоодгоо харагдаж байна да. 10 жилийн өмнө энэ даван дээр хоёулаа айраг авч ирсэн баян мөнхийн хээр зэрэг нь 3 турдлаад Авир мөдийн гандмөрийн хонгор даган 5 турталж байсан. Хоёулаа айраг руу авч сайхан наадаж байсан да. Цэцэг сөрөнгийн мөнхөрийн өсгий цагаан зээр дүрээ. За 5 6 7 8 дээр баян мөнхийн зээр дүрээ 9 дээр ган төмрийн хөрөөрөө явж байгаа. За жаахан сууя 10 дээр Дундгой аймгийн Хулд сумын аймгийн алдарт байж Бямбагийн төмөрсгийн бор руу явах шиг байна. Баруун аймгийн цагаан уулсан ингэж бүтэн мот сайхны унгаад байна. Баруураа. За 10 дээр явж байгаа өрөөг харуулж байна. За одоогоос яг 10 жилийн өмнө төмөрсгийн буурлуурын соёлынгийн уралдаанд их хөдөлж уралдаж байсан да. Төлөв өрөнд рүүжсэн тэр наадамд. За жаахан сууя. За жаахан хойшлоо. Одоо нэг бас нэг 200 метрийн ард үлдсэн юм байна. Одоо нэг сугаа урагшлаа тэгэл өнгөний хязгаарлангуудаа зугаарахгүй амжихааргүй болж шиг байна. За эхний 6 өрөөнд бол Монгол Улсын манлай уяач Бандагийн баяр сайхны гал уяанаас бол 5 өрөө явцсан шүү. Дунд нь ганцхан Эрдэнэгийн улаан өвгийн уяаны Сумьягийн инх түвшингийн урд тоглороо явцсан. За ард нь явж байгаа өрөөнд дотор бол ган төмрийн өрөөрөө явж байгаа. Нямбугийн баян мөнхийн зээр дүрээ явж байгаа. За аймгийн алдартай байж Бадамгарын мөнхөтийн цагаан хөлөөрөө энэ орж ирж байна. Цаатлаар нь хээр өмнө угаас ирсэн өрөө байсан да. Бэлтээ хээр харагдаад байсан. За хөлөөрөөтэй өргөжлээ. За говь зүгийн бас нэртэй үеч Бадамгарын мөнхөт 10 жилийн өмнө даван дээр урд хонгор алдсан мөр их насны мөрдийн уралдаанд төрүүлгэж одоо сайхан наадаж байсан. Өлдөд сумын Адигийн цаг удирхын урд мөр хөр өмөр ирж ам үүзэнд урдалж байлаа. За Мөнхөтийн хул руу нэг 11 дээр явж байгаа үрээ байна. За 10 дээр Дундгой аймгийн Хулцсан аймгийн алдарт байж Бямбагийн Төмөрсгийн загалрай. За шинэхэн Дундгой аймгийн алдарт байж Хурдан борроо 10 дээр гараад ирсэн байна. Дорнод аймгийн Цагаан Овоос мэн байж Бүтэн Бат сайхных намаг шиг байна. Бүтэн Бат сайхны унган борроо 10 дээр. За 9 үрээ өргөжлсөн. 9 7 8 9 3 үрээ бөө яваад байгаа. За энд нөгөө Баян мөнхийн зэр дөрөө авир мэдэн ган төмөр хөрөөрөө явж байгаа да. За цэцэг сүрэнгийн мөнх хоёрын зэр талцсан өрөө нэрэн байраас л 10 дээр гараад 9 дээр гараад ирсэн юм байна да. За хамгийн өсгөөс ардлын өсгөөс ган зэр дөрөө цэцэг сүрэнгийн мөнх хоёрын өсгөөс ган зэр дөрөө Тогтох Эрдэнэ Бат шиг уяас болгыг тааруулсан. За урд нь явж байгаа Монгол Улсын соёлын гоёл сэтгүүлч Нямбугийн Баян мөнхийн зэр дөрөө тод манлаа уяач лаг учрын унгаад байна. За урдлын хөрөөрөө саран цэцгүүртэй бай өсгөн томхтой аймгийн алдарт байж Монгол Улсын аварга малч авир мэдийн ган төмрийн хурдан хөрөөрөө байна. За өчигдөр соёл нас нэмэрдийн уралдааныг л авир мэдийн хүүхдүүд ивэн тэтгэх зохион байгуулсан да. Энэ уралдаанд Нямбугийн Баян мөнхийн уралдаан галзуу үрээ 3 дурдсан. За 5-6-гийн 2 хоёулаан тод манлаа байж баяр сайхны лаг учрын уяаныхаа 5 дээр Монгол Улсын манлаа байж Бандагийн баяр сайхны хурдан зэр дөрөө. За ах зэрд гэд нэг иймэрхүү одоо байсан да марцан зэрд гэд нэг иймэрхүү бүх төр дуухан тохиолдол энэ зэрд заргас бидний байсан. За хээр нь бол Төв аймгийн Алтан булаг сумын Батмөнхийн шагдарч ивэн унган тамагтай Төв аймгийн Аргалан сумын Зориг Тоотрын тэнгисийн хурдан хээр Монгол Улсын тод манлаа байж баяр сайхны лаг учир байсалгыг тааруулж байгаа. За зэр дөрөө ууган зэр гэж бас хурдан зэр дөрөө байсан да эдний даагшдлан хурдан байсан. За яг л тэр адууны хэв шинж харагдаж байна. Манлаа баяр сайхны унган зэр дөрөөнд. За 5-ын зэр дөрөө урагшлаа да. Шагдарч хурдан хээр Зориг Тоотрын тэнгисийн хурдан хээр 6 дээр манлаа байж баяр сайхны хээр 5 дээр ба. За эхний 3 зэр дөрөө чинь салаа явчихсан байна. Ар дээр нь Эрдэнэгийн улаан уугийн хулраа 4 дээр ба. Өнгөрсөн жил шүдэн наснда Хулцсан баяр наадамд хулраа төрүүлээ цайны явж байгаа зэр дөрөө айрагдсан. За өнгөрсөн жилийн яг энэ даван дээр төрүүлж байсан Дундгой аймгийн Лус сумын Сумьягийн анги төвшингийн хурд хулраа. За аймгийн алдартад бас нэлээд дөхөж байгаа та Сумьягийн анги төвшин аймгийн алдарт бас Эрдэнэгийн улаан уясалгыг тааруулсан. За Батмөнхийн тогтох эвэртэй дөрвөлжин томогтой өөрийнх нь яг унган томогтой зэр талцсан үрээ 3 дээр нь байна. За аман үзүүн дээр 90 номертой зэр дөрөө ганц өхөн инкултын зэр дөрөө. За цаагуур нь хошуу хөлгөөд байгаа зэр дөрөө нь бол Хэнтийн аймгийн дадал сумын уяач Төмөр Баатарын Бачиргалын хурдан алзан үрээ 2017 оны Хултын төмөн адууны баяр аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд морин эр соёлонгоо хол сайхан дөрүүлж байсан. Тэгээд говийн бүсийн дайшиг наадамдаа айргийн 5 хурдалж байсан санагдаж байна. Айргийн 3 хурдалсан. За тэр наадамд өнөөдрийн их хоёр наадамд аман үзүүлсэн төр өрөмөр соёлондоо дөрүүлж байсан төвхтэй. За өнгөн дээр харин ганц өхөн инкултын зээрд нь гараад ирлээ. Аман үзүүн дээр Төмөр Баатарын Бачиргалын зээрд. За эвэртэй дөрвөлжин тамгатай Батмөнхийн тогтохын хураан алзан үрээ 3 дээр гарч ирсэн. За ганц өхөн инкулт бас баяр сайхан манлаа. Олон хурдан хөлгийг унж улс улсын уралдаанд айраг төрөө авсан юм сайн уралдаанч. За Эрдэнэгийн улаан хуугийн байсан Сумьягийн төвшингийн хулраа 4 дээр. За ноён хул гэдэг газарны бол ноён хуулын эцэг нь бол улсын баяр наадамд 2007 онд ухаан харагдсан Монгол Улсын тод манлай байж бэлэг дэмбэрлийн унган хул газар байдаг. Дорн дунд газар ухаад бэлэг дэмбэрлийн хул гэж. За бэлэг дэмбэрлийн унган ноён хул гэдэг газрын төлөөр энэ хязгаарлаа хул руу байгаа. За манлай байж баяр сайхны зэр дөрөө 5 дээр. За 6 дээр Төв аймгийн Аргалан сумын уяач Зориг Тоотрын тэнгисийн хурдан хээр байгаа. За ган төмрийн хээррэг чи явуулсан да. За ашир байж одоо яг л тавилан дээрээс нь явуулж байна. За хүрэн үрээг нийлүүлэх юм байлгүй дээ. Баяр сайхан манлай уяаны хоёр өрөөн дээр сайхан жалттай өрөө байна. За Баян мөнхийн зэр дөрөг араас нь шахсан. За энэ бол 5 6 7 8 дээр явж байгаа дөрөв өрөө. Эхний дөрөв өрөө бол нэлээд зайтай салаа явчихсан. За одоо нэг үлдээд за хүрэн үрээг урагш нахиулаа нийлүүлдэг юм болов. Зэр дөрөөг шухраад. За үлдгийг бол хойшоо бас учиргүй зайтай болсон юм байна. Эхний 8 өрөө бас хитрхи болсон юм байна. Дөрөв өрөө их зайтай. Дахиад нэг 400 метрийн зайтай. Дөрөв өрөө энэ дөрөв өрөөний ард дахиад нэг 500 метр бас үлдсэн юм байна. Арын өрөөнүүд. За манлаа байж баяр сайхны зэр дөрөө ард нь Зориг Тоотрын тэнгисийн хурдан хээррээ. За Монгол Улсын аварга малч аймгийн алдарт байж авир мэдийн ган төмрийн хөрөө өрөө 7 дээр. За 8 дээр Монгол Улсын соёлын гоёл сэтгүүлч аймгийн алдарт байж Нэмбүгэн Баян мөнхийн зэр дөрөө. За манлаа байж Бандагийн баяр сайхны унган томогтой 2 зэр дөрөөний дунд явж байна. За эхний дөрөв рүүгээ очие доо. За энэ дөрвөөс нэг нь л багтана. За улаан уугийн хулраа суучдаг юм бол ерөнхийдөө эхний дөрөв өрөө чигээр орчих واخа. Эхний дөрөв өрөө бол хоёр өрөөр хол салаа явчихсан байгаа. За хул үрээ арын нэг үрээтэйгээ нийлээд 2-2-оор болцсон харагдаж шүү. Дадлын бочиргалын зээр дүрээ салаа явцсан. Ганцхан Инголын зээр дүрээ 2-оор ард нь Эрдэнэгийн улаан уугийн зээр дүрээ тогтхын зээр далзан өрөө 2 3-4 дээр юм байна. За хойшоо өгсөө тэгээ үндсэндээ барай авал ил гарна гэсэн үг. За өнөө жилийн Монгол төрийн их хоёр наадамдаа хурдан хар хүрээгээр төрүүлсэн аймгийн алдартай Эрдэнэгийн улаан уугийн уяаны Сумьягийн инх төвшингийн хурдан хул үрээ. За улаан уугийн хадмандаа Сумьягийн инх төвшин бол хурдан хул үрээ 4 дээр. За 3 дээр нь Өмнө аймгийн цогцлын сумын аймгийн алдарт байж Батмангийн тогтолцоо онгон намхтай хүрээ алзуурай. За говь зүгтээ бол бүтэн нэрээр алдартай хурдан бороо 6 Өмнө аймгийн баяр наадамд 2 удаа төрүүлж олон удаа харагдуулсан. Хээрэ 6 улсын бүсийн уралдаанд 3 удаа харагдуулсан уу? Нэртэй байж Төмөр тоогийн Батмангийн үү тогтох өчигдөр соёл насны мөрдийн уралдаанд Монгол улсын мандаа байж баяр сайхны онгон намхтай цагаан аль үрээгээ айрагдуулсан дарагдах яаж. За ганцхан Инголтын зэр дээр нөнгөн дээр гараад иржээ. За жаахан зайтай дөө ингэсгээд зэрэгцчүүл яа тийм бол. За ганц Дундгой аймгийн хулд сумын уяж ганц өхөн Инголтын урдан зэр дүрээ өнгөн дээр ам үзүүн дээр нь Хинтээ аймгийн дадал сумын уяж Төмөр хотын бачиргалын өсгөөс га урдан зэр дүрээ байгаа. За тогтхын урдан алз үрээ гараас хөдлөксөө. Халзан үрээ нийлээ 3 үрээ ер нь тарланда. Одоо бол ер нь тарлахаар ойрхон зэндээ ирсэн. Халзан үрээгийн бүх юм шахах гэж байна да. За дадлын бачиргалын зэр дүрээг нэгт туусан зөв талаар нь орж исэн. Ганц өхөн Инголтын зэр дүрээ чинь нөөцтэй байгаа одоо байна да өнгөн дээр байгаа. За Монгол улсын дадманлаа байж баяр сайхны лагвчрын уянаас түрүү тодорхой Батмангийн тогтхын уянаас түрүү тодорхой. За манлаа байж баяр сайхны гал уянаас түрүү тодорхой тодорхой боллоо. За Дундгой аймгийн хулд сумын ганц үхийн Инголтын хурдан зэр дүрээ өнгөн дээрээ юм байна. Ам хузуу Өмнө аймгийн цогцсын сумын байж Батмангийн тогтхын зэр тал зүүрээ. За арын хоёроо бол арай жахан зайтай үлдсэн. За хүүгийн ганц үхийн хүү Инголтын хурдан зэр дүрээ өнөөдрийн хулд сумын дүг 100 жилийн ойн баяр наадмыг түрүүлэн гэрч түмэн олноо баясгаж байна. Ам үзүүлэнд Өмнө аймгийн зогцсон сумын гэж Батманхийн тогтхын хурдан хүрээ алз үрээ орж байна. Өчигдөр халуун үрээгээ харагдуулсан. Өнөөдөр өөрийнхөө унган намхтай зэд алз үрээгээ хадмынхаа нутагт харагдуулж байна. За 3 Хинтээ аймгийн дадал сумын үеж Төмөр баатарын бочиргалын өсгөө цагаан зэр дүрээ баяр сайхны лаг учир мандаа байсан. За хуулан өмнө орчлоо. Эрдэнэгийн улаан үгийн байсан Сумьягийн түвшингийн хул үрээ 3 Хинтээ аймгийн дадал сумын үеж Төмөр баатарын бочиргалын зэр дүрээ 4 Авир мөдийн ган төмрийн урд хүрүүрээ мандаа байж баяр сайхны зэр дүрээ байгаа энэ дөрвөн өрөөнд төр. За Зоригт баатарын тэнгисийн хээр рүү үзүүр аваад ах шиг байна да. Дөрвөн өрөө бөө юм байна. За Зоригт баатарын тэнгисийн хээр рүү тавалчлаа. Баяр сайхны зэр дүрээ 6 Авир мөдийн ган төмрийн хүрэн үрээ 7 Нямбугийн баян мөнхийн зэр дүрээ 8 дурдалж байна. За эхний 8 өрөө бол ийм олсон юм байна. За бараг километр чухал зай байна шүү энэ. Араас мөр зугуухгүй хол салсан байна. Эхний 8 өрөө. За арын 4 өрөөний хооронд мөн чимтэй уралдаан гарлаа да. За манлай хоёр сайхны лаг учрыг нэг үеийн бас тод онооч. Инколд зэр дүрэний удам огшил юу вэ? Анд орон аймгийн Цэдбаатар унгаад доо. Манлай Цэдбаатар унгаад. За аваар л явж атсан. Аваар манлай горд там үзүүчээд ирсэн. Аа за. Өөрөөр нь уралдсан уу? Өөр уралдаагүй. За ер нь эд нас нэмэр мөрдүүлв. Аа нас нэл мөрдтэй да. За баярлалаа. Ам ууз тоогийн зураа. За баяр үргээ Батмангийн тогтох уяач. Бүр аль зүрээ. Унган намхтай өрөө шиг юм тийм ээ. Тий энэ манай унган намхтай өрөө. Ер нь хадмын хөрөнгө ихтэй. Аа. Тий мастрын төл. Алтаа зар хөрөнгө ихтэй. Тий. Өрөө юм сайхан анхныхаа уралдаан. Энэ жил анхныхаа уралдаан гэж байгаа. Дааг шүтлэн дээр нь уралдаж байсан уу? Дааг шүтлэн дээр даагандаа нэг сэлэнгийн хүмүүс дээр уралдаж байсан. Тэгээ шүтлэн өнжөөд энэ жил хязгаар дүр анхныхаа уралдаан гэж. Нутгийнхаа даван дээр Онгон нутгийнхаа юм дээр сайхан харагдлаа. Ам үзүүлээ баяртай байна. Өчигдөр халиу өрөөс харагдсан тийм ээ. Халиу өрөө харагдсан. 2 өрөөтэй ирсэн. За одоо даагүй юу? Дааг авахгүй 2 өрөөтэй ирсэн. За баярыг амжилтсан. За баярлалаа. Ойлын минь харагдсан байна тийм ээ. За хул өрөө нь гурвалцсан. За Эрдэнэгээ улаа 2 сумын 100 жилээ турдаг хул өрөөгээ 3 турдлуулж юу. За ямар ч сайн харагдлаа. За Эрдэнэгээ сумын хувьд бас хэд хоног өмнө харагдсан. Тэгс тавлаа. Тэгээд сайхан харагдлаа. За хурд юмаа зайлал. Монгол шиг юм гэхэд үнэхээр сайн мал байна. 3 аймагтаа харагдаал, далайд харагдаал, тэгэл энд харагдлаа да. Аймагт харагдсан. Аймагт хамаа үзсэн. Нодлын яг энэ дондоо төрүүлж үлээ. Яг энэ дээр төрүүлж байсан да. Толон гайхалтай баян мөнх. Тэ баянахын онгон ноёол азарганы төлөлтөө. Монгол шиг үрээ дээ. Тэгээд сайхан хурдаад юм аа. Асал. Баяртай гэж амжилтсаа. За баярлалаа. За зээр дүрээнүүд гараа явчихсан юм шиг байна те. Дадлын бочирлын зээр дүрээ дөрвүүлж явах шиг байсан. За хязгаарлангийн уралдаа 32 урд уулаг уралдаад Дундгой аймгийн хулд сумын байж ганц үгийн инколдын урдан зээр дүрээ. Манлай байж баяр сайхны лаг учрын байнаас төрүүлж байна. За Аман Үзүү аймгийн алдарт байж Батмөнхийн тогтохын хурдан хүрээ алзуур өөрийнх нь унган үрээ Аман Үзүүнд дурдлаа. За түрүү үрээ бол Цэндбаатарын унган үрээ юм байна. За айргийн урд Эрдэнэгийн улаан үгийн үйсэн Сумьягийн инг төвшингийн урд дугуул руу орлоо. Дөрөвт Тэнтэн аймгийн дадлсан байж Төмөрбаатарын бочиргалын зээр дүрээ орсон. За айргийн доод Манлай байж баяр сайхны өөрийнх нь унган тамхтай хурдан зээр дүрээ нурдлаа.